Өнөөдөр би бизнес эхлүүлэх айдсаа яаж давн тулах вэ тухай ярих хүсэлтэй байна. Бизнес хийх нь гоё санагддаг ч яг бариад хийх гэхээр янз бүрийн эргэлзээ үүсч айдастай бодлуудаар дүрдэг л дээ. Тийм болохоор би өнөөдөр эргэлзээгээ айдсаа хэрхэн таньж мэдээд түүнтэйгээ хэрхэн яаж ажиллаж бизнес хийхээ анхны алхмыг хийх вэ тухай ярих хүсэлтэй байна. Би яагаад өөрийн бизнестэй болох хүсэлтэй байсан бэ гэвэл би өөрөө өөрийнхөө босс байхыг хүсэж байсан. Би дуртай үедээ ажиллаж, дуртай үедээ амралтаа авахыг хүсэж байсан. Тэгэхгүй хэн нэгэн миний ажиллах цагийг гаргаж, хэн нэгэн миний амралтыг авахгүйг шийдэж, тийм ээ, хэн нэгэн миний цалинг өгөхийг би ерөөсөө хүсээгүй. Гэхдээ зарим хүмүүс том албан газар ажиллах дуртай байдаг. Тэр тусмаа том албан тушаал дээр ч гэсэн бас ажиллах дуртай байдаг. А тэгтэл зарим хүмүүс хичнээн гоё газар ажилладаг ч гэсэн өөрийн бизнестэй болох хүсэлтэй байдаг. Хичнээн том албан тушаал дээр байсан ч гэсэн өөрийн бизнестэй болох хүсэлтэй байдаг л да. Хэрвээ та өнөөдрийн байдлаар бизнес эрхлэгч, entrepreneur болох болоогүй байна гэж бодож байгаа бол зүгээр. Түн санаа зовтолгүй. Хамгийн гол нь та яагаад болоогүй байна гэж бодож байна вэ? Хэрвээ та айдас дээр тулгуурлаад тэгж бодож байгаа бол дахиад сайн бодоход илүүтэхгүй. А хэрвээ та үнэхээр хүсээгүй, сэтгэлээсээ хүсэхгүй байгаа бол тэр бодлоо бас дахин зүйтэй гэж бодож байна. За тэгэхээр анх бизнес эхлэхэд давуу талч байна, сул талч байна. Тийм болохоор цаас харандаа аваад наашаа суугаарай. Бизнес эхлүүлэх айдсаа яаж давн тулах тухайгаа одоо үздцгээ. Цаасаа хоёр хуваагаад нэг тал дээр нь бизнес эрхлэх бүх л гоё гэж бодож байгаа зүйлүүдээ бичхийг санал болгож байна. Жишээлбэл бизнестэй болох давуу талууд гэж яагаад давуу тал нь юу байж болох вэ те? Яагаад бизнестэй болвол илүү дээр вэ гэж та бодож байна вэ? Тэр бүгдийгэ доош нь жигсааж бичнэ гэсэн үг. Жишээлхэн бол миний хувьд гэвэл өөрөө өөрийнхөө босс болохыг хүсэжсэн л та. Тэгэхээр таны хувьд юу байж болох вэ? Өөрөө өөрийнхөө босс болох дуртай юу? Өөрийн цагийн хуваараар ажиллах хүсэлтэй байна уу, тийм ээ? Хийх мөнгөнд хязгаар байхгүй гэж бодох нь гоё байна уу? Дуртай үедээ амралтаа авна гэж бодох нь гоё байна уу? Ирэх чөлөөтэй байна гэж бодохоор гоё байна уу? Дуртай юм хийж түүгээрээ мөнгө хийх нь гоё байна уу, тийм ээ? Гэр ихэндээ их цаг зарцуулна гэж бодохоор гоё байна уу? Дуртай хувцаа өмснө гэж бодохоор гоё байна уу? Өөрийгөө хөгжүүлэхэд цаг илүү гаргаж чадхаар байна уу? Яг бизнестэй болох давуу талууд нь яг юу байж болох вэ? Тэр бүгдийгээ цаасныхаа нэг талд жигсааж, доош нь жигсааж бичээрэй. А цаасныхаа нөгөө талд, тийм ээ, хажуу талд нь бусдад ажиллах те сул талууд нь юу вэ гэдгийг жигсааж бичээрэй. Жишээлхэн бол та одоо ажил хийж байгаа. Хэрвээ та ажил хийж байгаа бол тэ ингэж ажил хийсэн та юунд нь дургүй байна вэ? Сул талууд нь юу байна вэ гэдгээ сайн бодож байгаад бүгдийг жигсааж бичээрэй. Жишээлхэн бол урт цагаар ажилдаг учраас та дургүй байна уу, тийм ээ? Цалин бага байгаа учраас дургүй байна уу? Тэгэхэд цалин бага зөвхөн тэр цалингаараа тэ авч байгаа тэр цалингаараа амьдрна гэдэг нь утгагүй санагдаад бизнестэй болох хүсэлтэй байна уу? Цалин нэмэх шанс нь бага болохоор та ажиллах дургүй байна уу? Өглөө эрт өдөр болгон өглөө эрт босдог болохоор тэрнтэн дургүй байна уу? Дөрмийн хувцс өмсдөг учраас дургүй байна уу? Дарагдаа дургүй учраас дургүй байна уу? Ажлын байр чинь таалагдахгүй байна уу? Ирэх чөлөөгүй байна уу? Амралтын өдөр ажилтдаг учраас дургүй байна уу? Сул тал нь яг юу байна вэ? Шин санааг чинь дарга чинь хүлээж авдаггүй болохоор та дургүй байна уу? Тэгэхээр бусдад ажиллах сул талууд юу байна? Бүгдээр ингээ нёгийг ч үлдээлгүй доош нь жагсааж бичээрэй. Энэ жагсаалтыг яагаад гаргах хэрэгтэй байдаг вэ гэвэл, тийм ээ, эргэлзээ төрсөн үед одоо бизнестэй болох уу, болохгүй, бизнесийнхаа араас явах уугүй юу гэд, тийм ээ, эргэлзээ төрсөн үедээ. Эсвэл айдастай нүүр тулах үедээ, тийм ээ, бизнесээ эхлүүлэх айдас хүн бүрт байдаг штэ. Тэгэхээр тэр бизнесээ эхлүүлэх тэр айдастай нүүр тулах үедээ энэ жагсаалтаа гаргаж ирээд өөртөө сануулж байх нь зүйтэй байдаг л да. Яагаад гэвэл энэ жагсаалт нь бидний мотивац болж өгдөг буюу өөрсдийгөө хөдөлгөх хүч болж өгдөг. Энэ жагсаалтыг заавал цаасан дээр бичих албагүй л те дотроо бодож болно. А гэхдээ цаасан дээр буулгаж бичснээр бид түүнийг илүү тодорхойгоор харж чадхаас гадна бодит болгож биелүүлэх нь илүү
байдаг л да. Тийм учраас цаасан дээр бичих нь хамаагүй дээр санагддаг. Тийм болохоор таних ч бас цаас харандаа авжгаад түүнийг жигсааж бичээд өөрийнхөө нүтэнд харагдах газраа наачиж болно. Тэгээд айц тага тэ нүүр тулах гэхээр нүүр тулж чадахгүй байгаа тэр үедээ эсвэл ямар нэгэн эргэлзээ яах уу гэд эргэлзээ төрөх үедээ энэ жагсаалтаа гаргаж үтснээр энэ жагсаалт маань яагаад бизнес эхлэх давуу талтай юм бэ? Яагаад одоо энэ ажиллаж байгаа ажил тэ да би дургүй байна вэ? Сул талууд нь юу вэ гэдгийг өөртөө сануулж өөртөө илүү их мотивац өгч бизнесээ хийхч бүтээх тэр мотивацыг өгчдөө өөрийгөө хөдөлгөх хүч болгодог учраас энэ жагсаалтаа өөртөө үргэлж сануулж байх нь зүйтэй. За тэгэхээр бид бизнестэй болох давуу талуудаа одоо мэдэж авсан байгаа. Одоо бизнестэй болох сул талуудаа мэдэж авъя. Тэгэхээр бас нэг цаас аваад хэрвээ та амжилтын дэвтэр дээрээ бичиж байгаа бол дараагийнхаа хуудсыг нээж байгаад тэрийг 3 хуваагаад эхний игнээ тэ 3 игнээ болгож хуваагаад эхний игнээгээ арай илүү гаргаад дунддах игнээгээ нарийнхан гаргаад ингээ 3 дахь игнээгээ бас арай илүү хоёр талынх нь 2 игнээ илүү зай илүү юм бичих учраас илүү зайтай дундлын игнээгээ нарийнхан хийгээд өгчих болно. За тэгэхээр эхний игнээнд юу бичих вэ гэвэл бизнестэй болохоос айж байгаа бүх зүйлүүдэд бичхийг санал болгож байна. Тэгэхээр бизнес эрхлэгч болохоос тийм ээ эсвэл entrepreneur болохоос яг юунаас нь айгаад байна вэ? Тэр айж байгаа зүйлүүдэд бичхийг санал болгож байна. Тэгэхээр айж байгаа том жижиг бүх зүйлүүдэд бичээрэй. Бүр тэнэг юмч байсан хамаагүй, инээдтэй юм байсан ч хамаагүй дотроо бодож байгаа бүх тэр айцуудаа гаргаж бичээрэй. Жишээлбэл бизнесээ авч явж чадах болов гэдгээс айжээж болно, тийм ээ. Хүмүүс миний юмыг худалдаж авахгүй байвал яана гэдгээс айжээж болно. Миний үзүүлэх үйлчлэгэнд дургүй байвал яана гэж айжээж болно, тийм ээ. Авах зээл маань бүтэхгүй байвал яана гэж айжээж болно. Ажилчин авч ажилуулж чадахгүй байвал яана гэж айжээж болно, тийм ээ. Миний мэдлэг хүрэх болов уу гэж эргэлзэж айжээж болно. Мөнгөө алдвал яана гэж бас айжээж болно, тийм ээ. Олны өмнө гарахаас айж байж болох юм одоогоор тэ өөрийгөө хангалтгүй бэлэн биш байна гэсэн тийм айцуд байж бас болох юм л да. Тэгэхээр өөрөө яг ямар айц байгаа вэ? Яг ингээд бизнесээ хийх гэлдэ та зөндөө бодчихсан байгаа. Тэгээ хийх гэхээр нэг л хийж чадахгүй байгаа. Яг юунаас болоод хийж чадахгүй байна вэ гэдэг тэр айцуудаа бүгдээр ингээд гаргаж бичгэн зүйтэй. Тэгэхээр ганц ч айдас үлдээхгүй бүгд тиг бичээрэй. Айдсгүй хүн гэж ерөөсөө байдаггүй л да. Тэр тусмаа эрсдэл хийх гэж байгаа тийм ээ. Анх бизнесээ бүтээх гэж байгаа, ажилласаа гарах гэж байгаа хүнд бүр их айдс байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ энгийн үзэгдэлтэй бүх айдсаа гаргаж бичснээр та одоо яг ямар ямар айдстай нүүр тулах хэрэгтэй вэ гэдгийг бүгдийг тодорхой харж чадна гэсэн үг л дээ. Тиймээс бүх айдсаа гаргаж бичээрэй. За тэгээд гаргаж бичснийхаа дараагаар тийм ээ тэр хоёр дахь игнээнд тэр жижигхэн нарийнхын игнээ тавиараа гэсэн тийм ээ. Тэгэхээр тэр хоёр дахь игнээнд энэ айдас болгоныхоо хажууд, энэ айдас болгоныгаа авч үзээ. Тэр айдас болгоныхоо хажууд энэ айдас үнэхээр гарцаагүй надад дохионо гэж бодож байгаагаа тийм үнэхээр энэ айдас бол бодит айдас, үнэхээр надтай энэ айдас маань дохионо гэж бодож байгаа айдас тэр айцсныхаа ард 100% гээд тавиараа заа 100% энд 100% ерөөсөө надад тохиохгүй гэж бодож байгаагийнхаа ард энэ зөвхөн би бодоод л ахшаа надад энэ ерөөсөө тохиохгүй гэтэл тохиочч магадгүй л гэж айгаад байгаа болохоос ш надад тохиохгүй гэж бодож байгаа тэр айцсийнхаа ард талд 0% гэж тавьж болно. Тэгээд магадгүй гэж бодож байгаагийнхаа ард хэдэн хувийн магадлалтай гэж бодож байна вэ? Түүнийгэ бичээрэй. Жишээлх юм бол олны өмнө гарахаас айж байна гэж байгаа тийм айдастай байгаа бол олны өмнө гарахаас яг юунаас найгаад байна вэ гэдгээ тодорхой болгоод жишээлбэл бусад шүүмжилвэл тийм олны өмнө гарахаар бусад натртаа нөө шүүмжтэй шүүмжилвэл яана гэж айж байвал бусад шүүмжлэх тэр магадлал нь хэдэн хувь байж болох мэдээж 100% бүх намаг шүүмжилнэ гэж байхгүй тийм ээ. Яг хав 70% нь үгүй ч гэж бас магадгүй тийм ээ. Тэгэхээр 30% хувьтай байж болох юм гэд
таамаглаад тэгэхээр артлт нь 30% гэж тавих жишээтэй. Тийм болохоор айдас болгоныхаа ард таар айдас болгоныгаа авч үцээд энэ айдас үнэхээр надад та тохиох үгүй юу? Эсвэл би зүгээр бодоод байна уу тийм ээ гэдгийг бодож үзээд хэрвээ тохиох юм бол хэдэн хувьтай вэ гэдгийг хувь болгож бичээрэй 10 20 30 40 50 60 70 90 100% хүртэл хэрвээ энэ надад ерөөсө тохиохгүй би өөрөө л зүгээр балан юм шиг ингээд өөрөө өрийгөө айлгаад байна гэж бодож байгаа тохиолдолд ард нь 0% гэж бичээрэй заа. Ингээд бичиж дуусчихад одоо тэгэхээр эхний игнэнд айцаа бичсэн байгаа дараагийнхаа игнэн энэ нь яг тохиох магадaltaа магадгүй гэдгээр хувь болгож бичнэ. Ингээд 3 дахь игнэн маш чухал алхам байгаа. Тэгэхээр энэ 3 дахь игнэнийг алгасч өрөөсөө болохгүй. Тэгэхээр энэ 3 дахь игнэнд юу бичих вэ гэвэл тэ айдас болгоныгоо авч үзээд хэрвээ та энэ айгаад байгаа зүйлээ жишээлбэл хинч намайг дэмжихгүй бол яах вэ гэдэг айдас байлаа гэж бодлоо. Одоо яг л бизнестэй болчихъя гэж бодлоо. Намайг өрөөсөө хүмүүс дэмжихгүй байвал яана гэдэг айдастай байлаа гэж бодоход хэрвээ хинч намайг дэмжихгүй байвал би үүнээс өөрийгөө яаж сэргийлэх вэ? Хинч намайг дэмжихгүй байвал би юу хийх вэ? Яаж өөрөөрөө энэ айдасаа даван туулах вэ? Эсвэл энэ байдлыг, энэ бодит байдлыг хэрхэн яаж даван туулах вэ гэдгийг өөрөөсөө асуугаад түндээ хариу өгөх хэрэгтэй. Хинч миний юмыг худалдаж авахгүй байвал яана гэж бодож байгаа бол худалдан авахуулахын тулд би юу хийх вэ? Яах вэ гэдгийг бодож олно гэсэн үг. Тэгэхээр айдас болгон айж байгаа тий айдас болгоноо жигсааж бичээд түүнээсээ урьдчилан сэргийлэхин тулд би юу хийх хэрэгтэй вэ? Тэр тохиолдолд яах вэ гэдгийг урьдчилан бодож төлөвлөж тэр шийдлийг нь бичнэ гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ хүснэгт дээрээ ажиллахдаа цаг зав сэтгэлээ зориулж байгаад тийм ээ 100% анхаарлаа төвлөрүүлж байгаад хийхийг хичээгээрээ хийсний дараа яг ямар сэтгэгдэл төрж байна вэ? Таны айдас улам томорч байна уу? Эсвэл багасч байна уу? Эсвэл олон янзын шийдэл гарч ирж байна уу? Яг ямар сэтгэгдэл төрж байна вэ? Яг юу болж байна вэ гэдгээ өөр дээрээ маш сайн хянараа гэдгийг би бас хэлмээр байна. Миний хувьд бүх айдсаа тусгаачлан бодож түн дээрээ ажилласнаар надад шийдэл гарч ирсэн. Тэ маш их олон шийдлүүд гарч ирсэн. А тийм ч учраас миний айдас биш болж, айдас харин ч хийх ажлын төлөвлөгөө болж болсон л да. Нэгсэндээ хийх ажил маш их болж, тэр маань хийх ажлын төлөвлөгөө болж түүнийхээ дагуу ажиллаж эхэлсэн. Хамгийн гол нь бүх сөрөг зүйлийн ард тэр нугцсан боломжуудыг гаргаж ирж тийм ээ тэр томруулдаг шилээр харснаар тэр булам томсгож харснаар бидэнд ямар их боломж бололцоо хувилбарууд байгааг олж мэддэг. Тийм учраас тэр сөрөг зүйлүүдийн ард тэр айцсны маань ард энэ эдгээр боломжууд бүгд нуугдмал байдаг. Тийм учраас тэр боломжууд болгоныгоо бид гаргаж ирж томруулдаг шилээр харах хэрэгтэй болдог юм шүү. Ингэж харснаар тэр боломж бололцоо өөрийн тэр өөрт байгаа тэр боломж бололцоогоо бид харах маш сайхан тэр боломж олддог. Тэгэхээр айцсаасаа зүгтаад явах биш, тэр айцстайгаа ажиллаж сурахыг зорилгоо болгох нь зүйтэй гэж би бодож байна. Тэгэхэд бизнес эрхлэгчид entrepreneur-уудын гаргадаг нэг том алдаа бол айцстайгаа нүүр тулах биш, айцсаа алга болохыг тэр айдас нь алга болохыг хүлээдэг л дээ. Тэгэхээр бизнес ертөнцийнхэр entrepreneur ертөнцийнхэр айдас юу хизээч алга болохгүй. Айдастайгаа ажилласнаар айдас алга болно. Тэгэхээр бизнес эрхлэх эхний жил тэр тусмаа хамгийн их айдастай байдаг л да. Энэ нь бол ерөөсөө энгийн үзэгдэл байх ёстой зүйл байдаг. Харин яваандаа энэ айдастайгаа найзалж сурдаг гэсэн үг. Тэгэхээр нөгөө усан цэлхийн тулд ус руу орох хэрэгтэй гэдэг үг байдаг шүү дээ, тийм ээ. Усанд сэлж сурах хүсэлтэй бол тэр ус руугаа өөрөө өсөрч орж ээж хэрхэн яаж сэлж
сурдаг. Яг үүнтэй адилхан бизнесээ бүтээхийн тулд энэ бизнес ертөнц рүү өсрөөд орох хэрэгтэй болдог. Харин орсон тохиолдолд бид нар сурч эхэлдэг. Цаашаа бизнесээ хөгжүүлээд авч явах боломж таа болдог юм а. Тэгэхээр бидэнд сонголт байгаа. Айцаа сонсоод бизнес хизээч эрхлэхгүй, тийм ээ, бизнесээ хизээч эрхлэхгүй гэдэг сонголт байгаа. Эсвэл айцтайгаа найзлаад, айцтайгаа ажиллаад бизнестэй болох гэсэн тийм хоёр сонголт байна л да. Тэгэхээр та өнөөдөр альнийг нь сонгож байна вэ? Тэгэхээр өөрөөсөө асуугаад үзээрэй. Тэгэхээр энэ бизнес, энэ entrepreneur гэдэг сэдв маш том сэдв байдаг. Бичээд бичээд эсвэл яриад яриад дуусахгүй бүр гүн рүү ороод сурах зүйл маш их байдаг. Тэмч учраас би X3 академи үүсгэн бүтээсэн байгаа. Тэгээд олон онлайн сургалтууд хийж эхлээд байгаа. Хэрвээ та сонирхож байвал ukatomer.com руу ороод сонирхоорой. Тэгэхээр айцтай байх нь зүгээр. Бид бүгдэд айдас байдаг, айдас байна гэдэг нь бид зөв замаар явж байна гэж ойлгох болно. Айдастаа учрахгүйгээд, өрөөсөө учрах дургүйгээд тэр дассан газартаа, тийм ээ, айдасгүй тэр газартаа дассан юмаа хийгээд байвал бид үргэлж тэр бодож явдаг зүйлээ хийж чадахгүй, тэр дассан газраа үрд хадагдаж санаа алдсаар байх болно. Харин айдасаа давснаар бид хөгжин, урагшлан, амжилтанд хүрэн ихийг бүтээх болно. За тэгэхээр танд энэ бичлэг таалагдсан байх гэж бодож байна. Хэрвээ таалагдсан бол лайк дараараа цааш нь найз нөхдөдөө түгээгээрээ, доор сэтгэлээ бичиж үлдээгээрээ, мөн иймэрхүү олон өөр сэдвэр имейл хаягаараа хүлээж авах хүсэлтэй бол YouTube сувагт subscribe хийгээрээ, ukatomer.com руу ороод имейл листэнд бүртгүүлээрээ би таны имейл рүү шинэ мэдээлүүдээ илгээх болно. Хүс хи хөр зөвхөн таны өөрийн хүсэлээр нэгцэл таныг